Зохиолын дагуу явсан. Just wanna be alone. Яа, аав, ээж, охин гурав. Солонгосын нэг өдрийн влог тавтай морил. За, ах эгч хоёртойгоо уулзах гээд нэг гоё цэцэг авах гээд. Бүр ямар цэцэг авахаасаа мэдэхгүй байна. Том цэцэг авчих юм бол барьж явахад төвөгтэй. Жижиг цэцэг авчихаар чинь энийг авчих уу? Энэ шар нь ч гоё юм уу? Энэ гоё юм шиг байна. Ямар хувцас өмссөн юм бол доо тэр би зураг дарах болохоор цэцгээ авчлаа. Намайг Жамшил дээр хүлээж 123 давхар байдаг байхгүй. Тэрний доор одоо гоё сакура ургаж байгаа. Тэгээд сакураны доор гоё ер нь гоё зураг дарнаа. Тэгээ манай хоёр гоё хувцсаа бэлдээд ирсэн баг. Тэгээд зураг дарж байхад гоё цэцэг байвал гоё юм болов уу гэж бодлоо. Тэгээд ахтайгаа ерөөсөө уулзаагүй удсан байна. А эгчтэйгээ бас уулзаагүй удсан байна. Энэ хоёр маань хөөрхөн мааматай болоод цуг ирсэн. Ийм цэцэг авсан. Хөөрхөн байна. Хэд нөгөө нэг том цэцэг авчих юм бол бас барьж явахад төвөгтэй жижигхэн цэцэг бас нэг зураг дарахад онцгүй байх гэж бодоод. Тэгээ сая өнгөний сонголтон дээр нөө ямар их юм болоо. Манай хоёр маань ямар өнгийн хувцас өмссөн бол, яасан бол зураг дарахад ерөнхийдөө аль өнгө нь тохиромжтой бол, цэцэг ямар өнгөтэй байгаа билээ, сакура чинь ямар өнгөтэй билээ гээд аягүй их юм бодсон. Тэгээд бодож байгаад нэг юм цэцгийг авлаа. Одоо яг 10 минутын дараа би уулзах гэж байна. Одоо метрогоо хүлээнэ гэж. Манай хоёр бараг ирсэн байхаа. За, алхаад явж ин да. Хөө. Манайх ч ёстой юм юм үзэж байгаа юм байна да. Энэний хоёр давхарт нь байгаа гэсэн. <laughs> Ийм олон шаттай дундаа бас давхар мавхраа хэлцээ бас. За, дээшээ гаръя да. Гоё газар. Цахилгаан шат матна. Йоо, энэ машинуудыг хар л та. Асаргаа болт. Сүүлийн үеийн цахилгаан машинууд бүр солиотой болж байна. Nice. Юун бөмбөг барьцаа яхаа? А малгай юм уу? Зэ ахтайгаа уулзсан. Ямар уулзсан юм бэ? Хаана гайна? Энд байгаа. Энэ дотор байгаа юм уу? А хүүхдийн чи тоглож байгаа юм уу? Аа сая орж ирсэн. Тийм, сая. Одоо. Чи манай. Сайн уу, би. Сайн уу? Тань энэ цэцэг бас. Баярлалаа. Ямар ямар баг байгаа вэ? Баярлалаа. Тэр малгайг нь өмсүүлэхгүй байна. Одоо яг эрэгтэй төрхөнд байгаа. Тэгээ удахгүй эмэгтэй болох. Тийм ээ. Энэ улаан өнгө өмссөн баа. Малгайгаа авах гэдэг. Ягаан хөө улаан болохгүй. 어디야? 알겠어? За, гарах уу? Яа. Ахстай аав болчихъя. Э? Золбоо ааваа бид одоо ярина шин удахгүй. Гараарай зохиолын дагуу явсаа. Яа, аав, ээж, охин гурав. Солонгосын нэг өдрийн влог тавтай морил. Энэ хойдлын чинь 123 лөө. Тийм шүү дээ. Ийшээгээ гарсан уу? Энэ гарсан. Гоё юм билээ. Гоё юм аа. Шөнө орсон. Өө минутын дотор дээшээ гарч. Харин тэгж байгаа сте. Шид бүр сорин болж байгаа. Огторгуй уудам урагшаа гарч байгаа сте. Хөнгөрийн доор гасэ гэдэг байгаа шүү. Бүр сорин болж. Энэ маматайгаа цуг гарсан байна. Тэгсэн чи яаж дээшээ хэлээ. А Би шүүхэд чихэн. Тэгээ би өөрөө дүнгэнэ явж байгаа тэгээ би шал дэмээ охиноо дагаж гаргалаа гэж. Тэгээд бууж ирчихээ. Йоо, энэ сакура дунд миний чи яасан хөөрхөн харагдчих. А? Энэ аймар гоё ургачихсан байна те. Энэ хойш. 가운데 멈추시면 위험하시니까 양쪽으로 За. Аль хэсэгт Хүмүүс их байна. Хүмүүс их байна. Бид дөрөв ийм гоё газар руу орох гэж байна. Цаана энэ ч одоо бараг далай гэж ярина сте. Ханганы нуур юм уу? Йоо, ямар гоё харагдсан юм бэ те. Үу энэ бүр янз. Үү, тасархай. Шөнө орой морой энэ чи хүмүүс суугаад те. Гоё нөө. Одоо энэ чинь бид нар бас ийшээгээ тавих хэрэгтэй. Харин яг ингээд нэг урсгалаар явах бол те. 반시계 방향 1방통입니다. 제석천호선은 반시계 방향 1방통입니다. 사람들이 몰리기 때문에 Яана. Зураг даруулж харин 있습니다. 중간에 멈추지 마시고 이동 부탁드리겠습니다. хэцүү юм байна те. Нөгөө тийш нь эргүүлж. Нөгөө тийш нь эргүүлж. Тэгээд 사람들이 몰리기 때문에 중간에 멈추시면 다칠 수 있습니다. 중간에 멈추지 마시고 어, бас ингэж болдог юм. 사진 촬영하시는 분들은 행위 방해가 되지 않는 선에서 촬영 부탁드리겠습니다. 안녕. За, урагшаа хараа суучих. Чамаг одоо бид гурав Сакура дунд явуулах чинь шүү. Чи одоо мэдэхгүй байгаа ч гэсэн ирээдүйд чи өөрийгөө алхах. Сакура гоё ургачихсан ёо. Сакура ч тэгэл хоромхон зурд ургаал хоромхон зурд унждаг. Сонин шүү. Яа нэ уйлаа уйлаа. Уйлаа уйлаа гэд хүүхд уйлуулчихсан шүү дээ. За. За, явцгаая. Я зураг авах гээд юмудаа бэлдсэн, камера авчихсан. Одоо гэрлээ хийгээд энд чи гоё гоё зураг авах гээд бид хэд бэтгэл ажиллаа хийгээ байж байна да. Бид гурвыг. За. За. Тэгээд хараарай. За, яг атмаа гоё шүү дээ. 1 2 3 4. За, сакура дунд чинь ниссэн шүү. За. За, нэ одоо яг. 1 2 3 4 1 2 3. Тэгээд 2 3. Тэгээд За, манай дүүгийн хувцсыг сольж. Өөй, тоглоом онцлоо. Чи нэр зураг даруулах юм аа. Цэцэг идээд ах. Өөй. Цэцэг идээд ах юм аа. Идэ идэнэ. За, гүнжлэг хувцас өмслөө шүү дээ. За, уйлаа. Ийм гоё сакура харчаад уйлдаг юм байдаг юм. Яа, өнөөдөр ч цаг агаар янз юм байна да. Ажлын өдөр ихэд хүмүүс аймар их биш тий. Болцсон уу? Тэгэлээ. Болцсон уу чи? Аа, за, болцсон гэнэ. Хэдэн давхар байна? Ой. Гадаа нэр аймар халуун болцсон байна тий. Тэгээ гоё юм аа. Тэр хагас сайн бороотой гэсэн байхгүй. Тэгээд Харин тий. Таны нүд яагаад улаач вэ? Аа? Ядархаараа. Ах ядраагаа л энэ да гэж. Аа? Хүүхд хүүхдээ өргөөлээ. Салхинд бид гадаа салхинд нэлээ яваад шууд нэлээ. Аа, салхинд яваад уу? Манай дүү Солонгост. Янз янзын юм гоё юм хараа явж байгаагаа мэдчихэж байгаа юм болоо. Чи мэдэж гин үү? Чи хаана явж байгаагаа мэдэж гин үү? Монголд явж гин үү? Солонгост явж гин үү? Мундаг явж байгаа тий. Мундаг, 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 мундаг. Түрээс Солонгост ирсэн. Одоо дараагийн хаашаа аялах билээ аав ээж нар? Хаашаа аялах юм бэ? Аа, нэг жаахан гоё газар. Яасан гоё юм бэ тий? Тэгээд л тийм. Йоо. Тэгэл ийм өрөөнд орж ирээд бүгдээ бүхэлж. Тийм энэ талд нь хоол өгдөг, энэ талд нь. Тийм үү? Хоол мол гэсэн. Тэгэл энэ чинь унтуулчих юм. Энэ ардаа унтуулдаг ор мортой. Йоо. Би Солонгост тэр анх удаа л ийм харж шít. Тийм үү? Би ч гэсэн өмнө нь ерөөсөө энийг анзаардаггүй байсан одоо хүүхэдтэй яваад байгаа. Хүүхэдтэй болоод анзаарна гэж нэрээ. Хүүхэдтэй болох юм бол одоо ийм газар руу одоо би бас хүсүүсэг орох юм байна. Би хэдэн жил амьдралдаа ийм газар ерөөсөө орж үзээгүй бичгээр л хардаг. Тэгээд Тийм. хүүхд зүгээр өрөөл гэж үзсэн чинь ийм юу айгүй шат дээшлээд байгаа юм чи. Энэ жоохон онцгой энэ бүр амар энэ рүү орж хүүхэдтэй. Энэ манай өнгийн харц. Түрүүн уурлаад мөөмөө идэх гэсэн байх л та тий. Энэ таасан юм бэл. Таасан юм байна уу? Гоё юм байна. Яаж юм? Хувцас өмсөхгүй гэдэг юм. А энэ хөдлөхгүй гээд энийг бүр бэхэлдэг юм тий. Энэ бэхлэх хэвээр. За чамайг бэхлээч л та. Бэхлээч. Гизэн тулаад. Тэр. Бүх юмыг амандаа хий. Чи бүх юмыг амандаа хий. Огторгуй ертөнц гэл бүх л юм дээшээ хараа хийж байна чи. Болцсон уу? За, явцгаая. Го яв яв. Ой, тэр муухай юм идэд идэв. За тэрийг Боль. Тэ хөөрхөн. Мама нь яасан хөөрхөн юм бэ? Гиз задгалаа. Мөөм идсэн. Тэр энийгээл. Өө. Чи мөөм идчихээр юм гоё ааштай болчтой юм уу? А? Байнгын мөөм идчих хэвтэй юм уу? Аа чи. Мөөм байхгүй бол яана чи аа? Аавтайгаа нэг хоёр өдөр үлдвэл яана чи? Сая би өглөө нэг өдөр эмнэлгийн орчуулганд явж ирсэн байхгүй юу? Аха. Өглөөс ирэхэд нь байхгүй. Аха. Тэр өдөржингөө юм уу. Тэгээ гайгүй 7 гээд явна 12 гээд ирсэн. Сайхан ааштай шин нэр. Тэр нэг шиг Тэрний сандалнаасаа босохгүй шүү тий. Би нэг суучихаар хүмүүс чи босдоггүй гэдэг. Би тухтай юм байна. Би зүгээр бас Тэр сандлан дээр гоё 6 даръя гэсэн чи. Йоо. Нэг сууцсан хүмүүс босдоггүй юм байна. Өөр бус давхруултай гэж байгаа. Чи Микки Маус болсон юм уу? А? Одоо аав ээж нь Микки Маус болгож байгаа юм уу? А? Ойлгож гинүү чи намайг? М? Ямар гудалх байгаа? Харъя да. Ямар гудалх вэ? Микки Маус юм уу? Микки Маус юм уу? Яа яа. За гоё зурагтай болох нь тий. Хөөрхөн гарсан байгаа зү аймар солиотой. Энэ зургуудаа харж байна чи. Малгай залгаар яа гэдэг байгаа юм бэ? Атма юм уу? Атма. Тэр төл рүү орчих. За ээж орж хувцас солих гээд орцсон байгаа. Микки Маус юм хувцас өмсөх гээд орцсон. Хүлээж заа юу. За юу. Чи малгайгаа яатсан юм бэ? За. За Золбоо хувцас сольчлоо. Манай дүү маань хувцас сольчлоо. Эгч маань хувцас сольчлоо. Одоо янзын гоё зураг даръя да. Тэр байж байгааг нь хараад байгаарай. Тэр юм юм идсэн. За авдартай цүнхээ авлаа. Цүнхэн дотор нь бөөн гранат байгаа.. За, энэ хоёр одоо ярилцаж байгаа шиг байна. Тий, энэгээр. Өө, тэр юм ярилцаад явж байгаа юм. Хөөрхөн юм бэ. Хүүхдээ ингэж салхилвал нэг жоохон жаргалтай гэр бүл юм байна. Яа, тэр эгчийн үс мэс ямар шампанаар угаасан юм бэ бүр намирч штэ. Гайхалтай. Тү, ямар хөөрхөн. Яа, цэцхэн дунд. Залбаа цогц суугаад хар л даа. Цэцэг мэцгийг нь оролдоод. Тий. Тэр цэцэг, Тэр цэцэг ямар гоё юм бэ гэл. Аа, тэг заагаал энэ гоё юм уу хайраа майраа гэл. Хөө, тэр хүүхд мөхт. Миний хүү энэ гоё, миний охин энэ гоё юм байна уу гэд залбах тэгэл дээ. Яач тийм. Оо, тэр түрүүн чи цэцэг идсэн шүү дээ. За, дараагийн зураг авалт. За, одоо ах гоё суу шүү. Тэр гинэ. За, агаа нэгээс зураг дараадах юм. За, яасан бэ? Дахиад нэг зураг дараадах юм л да. Яагаад уйлаад байгаа юм бэ? Яа. Бид дөрөв энэ ягаан юм дээр сууж байгаад гоё зураг даруулъя гэсэн чинь бүгдэн дээр нь суучихсан байна уу. Тэгсэн чинь манай Золбоо уурандаа ийм ягаан юм худалдаа аваад ирсэн. Шартай хүмүүс шартай юм аа гэдэг чинь. За, түрүүн тийчээ гоё зураг дарчлаа. Одоо энэ ч гоё зураг дарлаа. За. 하나 둘. Золбоо хоёр гараараа өвдгөө бариарай. Аа, за, тэгвэл гоё. За, манай ах амьдралдаа анх удаа хаан болох гэж байна. Эгч бол угаасаа хатан шиг байсан. Арай намхан байна. Намхан хаан байна гэж. Манай ах метр 90 болохоор энэ юу н Аа. За, зураг дарлаа шүү. Я, бид дөрөв гоё хоолнд орох гэж байна. Яа, хоол хийдэг. Манай эгч хүүхдээ маш хэцүү. Амны халдлага. За, ард талынхаа юу байгаа лээ? Өчигдөр та гарсан байсан. 100 120 давхар барилга. Яа. 123 лөө хэдэн минут дээш гардаг лээ? Минут гарч. Минут уу? Тий, бараг минутанд. Яа, минутанд 123 лөө гарч ийн гэхээр бас айхтар байна чи тий. Гэхдээ ерөөсөө ингэ савлахгүй гарчиж байгаа сте. Зүгээр ингээл чих бол сонин. Тэгсэн чинь нөгөө нэг гулзууран дээр Яа, дүүжин тайжан билүү? Тэрэн дээр зүгээр хальт ингэхэд сонин болж тий. Өнгө өнгөөр хэрэгжтэй зүгээр. Манайх ингээд сөүлийн хүн болсон юм да. За, ах бид хоёр амьдралдаа идэж үзээгүй хоолыг эгч маань захиалсан байна. За, ямар хоол билээ байна? Жимтага. Жимтанга. За, Золбоо сэтгэл ямар вэ? Аа, гоё. Аа, идээгүй жиж гоё байна жиг шиг. Аа, дээр нь cheese тавьсан юм уу те? Cheese тий. За, та нэг идээд үз дээ. Яа. Яа. Манай дүү маань болохоор тэнд унтцсан. Тасарц. За. Пүнтүү зэгнэ. Хэдэн жилийн дараа. Хамгийн залуу охин үзсэн байж таа. Өнөөдөр чи хамгийн залуу байсан. Манай дүү баа. За, сайхан хооллоорой. За, хоол идлээ. Тэгээд Амар та. Хоёр өнөөдөр ингээд чамайг тэгээ жоохон байж байгаад уулзах шүү дээ. Тэ? Тэр хэзээ уулзах юм бол? Аа, тэгч бол нэг уулзах байлгүй дээ. Би дараа жилийн 10 сард юм шүү дээ. 11 сард юм шүү дээ. Аа. Тэгээд очих юм. Тэгээд агаа нь очих нь шүү дээ. Тэгээд хоёулаа уулзъя заа юу. Энэ арай олсон. За, Залбаа ажлаа хийж лээ. Тэргээ ирэх байт. Тэргээ ирэх байт. За, өнөөдөр энэхүү гайхалтай влогоо дуусгах гэж байна. Бид дөрвийн маш гайхалтай болзоо тийм ээ. Яа. Гоё, маш гоё гоё зураг дарсан. Тэгээд өнөөдөр яаж байгаа цаг агаар болтлоо айгүй гоё байлаа. Янз бүр байлаа. Маргааш бороо ороолсохгүй юм чинь. За хаа таныг дараа хэрэгцээ уулзъя да. Манай үзэгч нарт нэг юм хэрэгтэй. 구독 좋아요. баярлалаа. Баярлалаа. Just wanna be alone. What was your name again? I see so many of them come. You want me just play pretend? All your girls, they just wanna have fun. But it's the same old thing that we all see. Same old thing that keeps me keen. But I just wanna be alone with you. Just wanna be alone with you. Same old thing, the same old thing that keeps me around. If you want to come around, baby, it's cool. And if you want to fuck around, baby, I do. Just want to be alone with you. With you.